Монгол Улсын засгийн газар Улсын гонцгой комиссаас үйлчлэлтийн бэлтгэл ажлын хүрээнд эрсдлийн үнэлгээ дүгнэлт хийж хаврчлалтын нөхцөл байдалтай холбогдуулан дараах арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Малчтад нийгэм эрүүл мэндийн үйлчлэгээ өзөөлөхөд зориулж 8 аймагт туулах чадвар сайтай 16 автомашин олголоо. Улсын нөөцөөс 14 аймагт 1171 тонн өвс 8624 тонн тэжээлийг 50% хөнгөлөлттэй үнээр олгосон. Цэгээсээ та 500 грам бодлогос авсан. Тэгээд 2 тоо шахав тэжээл удаа авлаа шүү дээ. 100 га тонноор болохоос одоо нэг 70 төлтөл байна. Тэ. Энэ маяг дамаа шиг гэсэн. 20 га тонн шиг байна шүү дээ. Одоо тэгээд тал уу. Нэг гондомч уулаа. Бүрэн бүтээн авч чадах болохоор бас малчнаас өндөрлөлттэй шүү дээ. Мал махны эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх зорилгоор гаргасан нэг шийдвэр нь амьд малын экспорт юм. 2022 онд 28,500 тоолгой, 2023 он гарсаар 24,540 тоолгой хонь ямаа адуу экспортлогдсон байна. Мал дачхын салбарын тогтвортой хүртээмжтэй хөгжлийг хангахад төр хувийн хөвшил, олон улсын байгууллага, төсөл хөтөлбөрийн үйл ажиллагааг нэгдсэн зохион байгуулалтаар хангаж, уялдаа холбоог сайжруулах, төсөв хөрөнгийг үр ашигтай зарцуулах чиглэлд зарим арга хэмжээг авч хэрэгжүүлээд байна.